Тэгэхээр одоо нэмэлт тодруулж асуулт. За баярлалаа. Энэ хошууны хуулийг бол дэмжиж байгаа. Бид бол Сэнтэй аймгийн хэмжээнд манай тойргийн иргэд малчид энэ хошоо орхилж байгаа хүмүүсүүд уулзаад бас одоо төвийн энэ хошооллын чиглэлийн одоо төрөөс байгуулга энэ сайн дурын хүмүүстэй бид бас хилцүүлэг хийж ийсэн. Тэгээд энэ хуулийн одоо өөрчлөлтийн талаар өөрснийхөө хэмжээнд одоо бид бас санал уулзруулаад ингээд явж ийсэн. За харин одоо манай улсын хурлын гишүүн нэр бүхий гишүүд маань энэ хуулийн төслийг өргөн барьсан байна. Энд бас одоо бид энэ хилцүүлгээр эрэгдсэн, дэвшигдсэн энэ сануудыг одоо хөргүүлэх болно гэдгийг нэгдүгээр хэлье. За ер нь бол энэ хоршоо нөхөрлө гэдэг бол их чухал юм л да. Бид яг хуучин тогтолцооны үед бас амжилттай ажиллаж байсан энэ жишээнүүдийг бол төрөндөө жинсэн багш тодорхой хэлсэн. Энэ 95 онд энэ хоршооны хуулинд одоо хуулинд өөрчлөлт оруулад, тэгээ 98 онд шинжилсэн найруулгаар нэг өөрчлөлт, тэгээ энэ хугацаанд одоо 6 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан гэх юм. Тэгээд одоо энэ сайжирлыг болдгоо одоо ямар чиртэй юм бэ гэж энийг одоо нэг учир бийдэ гэж би ойлгоод байна. За би бол ер нь одоо ажил харьцаж байгаа хүний хүчин зүйлээс л юм хамаардаг гэж ингэж ойлгодог хүн одоо тэрлүүгээ бас тойширч ээж магадгүй. Тэгвэл одоо бас уучлаарай гэж. Ягаад гэвэл энэ одоо төрийн бус байгууллагыг ихэнх нь одоо энэ улс төрийн зорилготой. Улс төрчид төмсүүд одоо сонгоол тавьждаг. Эсвэл одоо хит том одоо пүүс компани эзлүүд нэг юмд одоо сэтэр зүгээ тавьдаг. Тэгээ нэг хүмүүсүүд нь энэ ажил руугаа орохгүй. Эцсийн дүндээ бол энэ төрийн бус байгууллага олон нийтийн үйлсгэл санаачилгын байгууллага бол өөрийн зүрх сэтгэлийн дуудлагаар тэр эрхэлж байгаа ажил нь одоо өөрийнх нь хобби болсон. Тэрнийхээ төлөө одоо өдөр шөнөгүй явдаг ийм хүмүүсүүдийн хүчин дээр төшөлдөх юм бол энэ жаахан урагшаа явчих. Ер нь 90 оны одоо шинэ нийгмийн өөрчлөлтийн он жилүүдэд ер нь хамгийн түрүүнд гаргасан хууль бол энэ хошооны тухай одоо хууль ба шүү дээ. Тэгээ тэр хуучин тогтолцооны үед уламжилсан нэгдлээ сэксүүлээд одоо хоршоотой холбоо тэр гар үйлдвэр артелийн холбоо одоо энэ хоршоолын билийнхэн одоо туршлага байхад энэ дээр уламжлаад одоо яагаад юм ахиз дэвшил гарсангүй вэ? Өвгөн одоо зүй нь бол бидний шиг энэ хөгжиж байгаа тэгээ тэр одоо уламжилт одоо өөрснөө айл сахалдаараа гэр хотлоороо хөдөлмөрөө хөрөнгө санхүүгээ бүх юм одоо хоршиж ажилдаг ийм уламжлалтай 10-ын одоо тогтолцоотой ийм улс үндэстний хувьд бол энэ ер нь сайн явах тийм бололцоотой л гэж би бол бодоод байдаг хүн л дээ. Ер нь иргэд олон төмний зүгээс ч гэсэн одоо энэ сануудыг хэлдэг. Тэгэхээр нэг ийм шин санаа нэг одоо шинэ эргэлт хийх тийм боломж энэ дэр нь хэр бүрдэж байгаа юм бол хуулийн эрх зүйнх нь хувьд. Одоо бид нар бол энэ хурал дээр би бас баггүй олон жил одоо энэ уламжилж ирсэн хүн үгрнээс эхлээд одоо их эзэн төрнөө байгуулад дөрвөн их эзэн төрнийг байгуулсан Монгол үндэстний хувьд энэ уламжилж ирсэн тэр 10-ын тогтолцоогоо та нар минь сэргийгээч анхаарч үзээч гэдэг энд ер нь нэг дэмжлэг авахгүй байна. Харин бол манай Хэнтэй аймаг тэр Хэнтэй аймгийн хамгийн зүүн талын одоо Баянаваа сумын засаг даргаар тэр захиргааны нэлен төрчлөгтэй хүн очисон. Тэр хүн бол энэ ажлыг эхлүүлээд одоо ерөөсө Хэнтэй аймгийн сумдуудад хэрэгжүүлж байгаа энэ 10-ын тогтолцоог одоо туршлахын судалнаа гэд улс аймаг бүр улсын хэмжээгээр хаа байсан байвал гээгөөс хүмүүс ирж үзэж байна шүү дээ. Тэгэхээр 10 За одоо асуултанд Нямагийн энх улт гүшүү асуултанд хариулна. За Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. Энэ үнэхээр бид нар энэ хоршоод ер нь үйл ажиллагааны яаж явж байгаа гэдэг судалгааны хажуугаар яагаад ингэж хөгжихгүй байна гэдэг ийм зүйлдийг бас давхар хийж явсан юм аа. Хэдэн зүйл ажиглагдж байгаа. Нэгдүгээрт би түрүүн хэлсэн хууль эрх зүйн зохицуулт бол их тодорхойгүй бүрхэгдүү ерөнхий зүйлүүд их байгаа. Хоёрдугаарт энэ том салбар бол зүгээр одоо өөрөө өөригөө ингэ шууд хууль гахаар л хөгжөөд явчихна гэж байхгүй юм байна. Энд дээр төрийн дэмжлэг заавал хэрэгтэй байдаг ийм дүгнэлт хийж байгаа юм аа. Тийм учраас энэ одоо болтол ингээд хэд хэдэн удаа хуулиудаа өөрчлөлт оруулсан. За ажил нь нэг хэсэг одоо харцхан гэдэг шиг жаахан өссөн жаахан буу доошоо унсан юм зүйлүүд нь бол үнэхээр л одоо бас
төрөөс үзүүлж исэн дэмжлэгүүдтэй холбоотой байдаг. Энэ хугацаанд засгийн газраас оршоог дэмжих үндэсний хөтөлбөр гэж хоёр удаа гаргаж хэрэгжүүлсэн. За тэр хөтөлбөрүүд гараад яг тэр хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх гэж ажилласан засгийн газруудын үед бол ахицууд мэдрэгдэж байсан. Тэгээ сая хамгийн сүүлд энэ оны 9 сар чиг санаж байна. Оршоог дэмжих үндэсний хөтөлбөр 3 дугаар хөтөлбөр батлагдсан. Засгийн газраас дэмжиж байгаа. Тэгэхээр энэ төрийн дэмжлэгийн тал дээр бол би бас цаашдаа агц гарах болов уу гэж бодож байна. За энэ хууль батлагдчихаар бас би түрүүн хэлээд орхиж ирсэн жишээ нь одоо хоршоо өөрийн орлоготой болох, зээл авах боломжтой болох, удирдлагыг нь мэрэгжлийн болох тал дээр ажиллах гэдэг энэ зүйлүүдийг хийгээд за тэр мэрэгжлийн болоо дээвэр холбоо байгууллагуудын хоорондын ажлын уялдаа холбоог бэхжүүлээд сургалт дэмжлэгийг нэмэгдүүлээд өгвөл хоршоо дэмжих, хөгжих ийм боломжууд байна гэж үзэж байгаа. Энэ хуучин үеийн хоршоодоос ялгаатай нь одоо бол дандаа сайн дурын үндсэн дээр явж байгаа. Дээр үчин бол бас тодорхой хэмжээгээр энэ захиргаадлтын элементүүд ордог байсан. Одоо бол бүх хоршоод цэвэр гишүүдийнхээ сайн дурын үндсэн дээр нэгдэж сайн дурын үндсэн дээр үйл ажиллагаа явуулж байгаа учраас энэ сэтгэлгээнд бас тодорхой хэмжээний одоо хүчин зүйл нь оршиж байна гэж энэ олон жил энд ажилласан хүмүүс бас хэлдэг юм. Сая Батэрдэн гишүүнх онож хэллээ. Ер нь бол яг энэ ажлыг тийм сэтгэлтэй яг энэний төлөө гэсэн ийм л хүмүүс их юм бэл. Яг өнөөдрийн байдлаар нэгдсэн холбоонд гишүүнчлэлтэй нэг 6 байгууллага байна. За энэ бол яг л одоо зарим нь бүр хуучин социализмын үеэс холбоонд ажиллаж ирсэн, зарим нь энэ шин цаг үед хоршооны төлөө зүтгэж ирсэн ийм сэтгэлтэй болсон. Энийний хүчинд өнөөдөр харин хоршоо бас нэг ингээд байгаад яваад байгаа. Гэхдээ туулийн одоо харамсалтай нь жишээ нь 4377 хоршооны өсгөхөд тогтвортой хөгжөлтэй хөгжөлтэй байгаа 230 өсгөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бид нэр хуулиараа төрийн бодлогоор дэмжиж ажиллавал энийг цааш нь ахиулах боломжтой л гэж үзэж энэ хуулийн төслийг боловсруулсан юм аа. Нэгэн тодруулах уу? За, Батэрдэн гишүүн, Б Батэрдэн гишүүн нэмж 1 минут тодруулнаа. Тэгэхээр хоршооллын одоо ер нь танилцуулгаас харах юм бол гол нь одоо хөдөө аж ахуй төрсөн малчдын мал аж ахуй дээр хоршиж байгаа ийм хүмүүс их байна. Тийм учраас миний хэлээд байгаа Хинтээ аймагт хэрэгцсэн тэр сайн шигийг та нар мань анхаарч үзээрэй гэж. Энэ бол нөгөө цусанд шингэсэн гэдэг шиг Монгол хүний нөгөө хэдэн мянган жилээр уламжлаад ирсэн тэр тогтолцоо руу н ороод ирэхэр зэрэг энэ нь бол их амархан сэргийж байгаа. Тэгэд энэ дээр нь одоо тэр хоршоогоо байгуулад тэгэд дээд талд нь тэр хоршоодын бүтээсэн түүхэд бүтээгдэхүүнийг яаж одоо зах зээлийг нь олох юм. Би бол одоо цаг багтахгүй учраас ганцхан зүйл хэлэхэд энэ дарахны одоо хөнгөн үйлдвэрийн парк гэдэг нэг юм яригдаад байгаа. Энэ бол одоо нэг жишг болох болоо гэж бодож байна. Тэгэхээр зүүн аймагуудад одоо яг ийм парк байж тэр олон мянган хоршоодын одоо хөдөлмөрөөр хоршиж бий болгосон баялагийг нь нэгдгэхэд одоо дэлхийн зах зээлд гаргадаг, дотоодын зах зээлд гаргадаг тэр боломжийг нь хангах бодлогоо давхар. За эрхэм гүшүүн санал юм да. Батэрдэн гүшүүн үг хэллээ. Одоо дэндүүн тэр үштэв гүшүүн асуулт сууна.